Баримт хүргэлцэгчтэй өнөөдрийн сэдэв эхэлж байна. Өнөөдрийн сэдвэр бид хүүхдийн хоол гэсэн сэдвийн хүрээнд ярилцсан. Энэ хүрээнд ярилцахаар боловсрол шинжилгээ ухааны яамны суралцагчийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний хэлтсийн дарга Түмэн Жаргалыг студид оруулаад байгаа маа. Танд энэ өдрийн мэдрэгээ. Танд бас энэ өдрийн мэдрэгээ. За, ирэх 7 хоногт буюу за 6-р сарын 6-ны өдөр хүүхдийн хоол үндэсний чуулган болох гэж байна. Тэгэхээр энэ чуулганыг яагаад хийх болсон бэ гэдэг шалтгаанаас эхлээд хоёулаа яриагаа цааш нь хөвөрүүлвэл зөв юм болоо гэж бодож байна. За, бид нэр 2019 онд ерөнхий олон улсын сургуулийн хоол үйлдвэрлэлийн тухай хуулийг батлаад 21 оноос эхлээд багангийн сурагчтай өдний хоолыг өгч эхлээд одоо ерөнхийдөө 3 жилийн нүүр үзэж байна. Тэгэхээр зөвхөн энэ чуулганаар бол зөвхөн сургуулийн хүүхдийн хоол гэхээсээ илүү цэцэрлэгийн хүүхдийн хоол, за сургуулийн хүүхдийн хоол цаашдаа нөгөө оюутан залуусын маань бас эрүүл зөв хоолтын талаар гэдэг энтгэр асуудлуудыг авч хилцгэр байж байгаа. Тэгэхээр энэ чуулганыг бол боловсрол шинжилгээ ухааны яам, хүнстэй аж ахуй яам, эрүүл мэндийн яам гэх 3 яам хамтарч хийж байгаа. Тэгээд үндсэндээ бол олон улсын байгууллагууд бас энэ чиглэлээр их дэмжлэг үзүүлж байна. Тэгэхээр ер нь энэ чуулганы хийх гол шалтгаан нь бол ерөөсөө энэ улс орны хөгжил бол хүний хөгжил гэдэг. А хүний хөгжил бол хүүхдээс ихтэй. Тэгэхээр хүүхд минь өөрөө эрүүл байжээж саруул ухаантай эрдэм боловсралтай хүн болно. А тиймээс яг энэ хүүхдийн хоолны асуудлыг яг энэ төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагууд бүх оролцогч талууд хэдүүлээ хамтарч асуудлаа хэлцээ. Өнөөдрийн төвшөнд ямар байгаа юм бэ? Цаашдаа бид нэр яг ямар төвшөнд хүрэх юм бэ? Ер нь Монгол улсын өдний хоол хөтөлбөрийг хэрэгжүүлснээр ямар төвшөнд хүрэх гэж ямар алсын хараг гарч энэ зорилгыг төвшүүлсэн юм бэ гэдэг дээр хамтран ярилцах юм гол чухал асуудлууд байж байгаа. За, хүүхдийн хоол гэдээ ярихаар, ер нь хоол гэдээ ярихаар энэ хоол гэдэг чинь өөрөө альфа оо шимтгийг агуулж явах хэвээр, хүндтэй хэрэгтэй эрдэс бодисыг нь өгж явах хэвээр тий. Энэ зүйлийг бол яхахгүй ярих хэвээр болно. А тэгэхээр бид энэ дээр ер нь яаж анхаарч байгаа юм бэ? Ямар бодлого баримталж байгаа юм бэ? За, 2006 оноос эхлээд энэ ерхий олсон сургуулийн хүүхдүүдэд өдний цай хөтөлбөр хэрэгжүүлж эхэлсэн. За, Монгол Улс хоол дижилийн судалгаа 5 жил тутамд явуулж байгаа. Тэгэхээр өдний цай 2006 оноос өгснөөс хойш 13 хамгийн сүүлд 17 он төглөө. Тэгэхээр энэ судалгааны дүнгээс харахад бол сургууль цэцэрлэгийн насны хүүхдүүдтэй ялангуяа энэ бага насны хүүхдүүдийн бол хоол шин дижилийн асуудал, за таргалалттэй сахар, чихрийн одоо энэ нөлөөллийн асуудал бол нэлээд өндөр түвшинд гарсан баг. Тэгэхээр бид нэр өдний цай хөтөлбөрийг чанаржуулаад яг тухайн хүүхдийн нас биений онцлог тохирсон шин дижилтэй халуун хоол олгож өгөх зүйтэй мэддэг. Энэ үндслэр энэ хууль манд батлагдсан баг. Тэгэхээр дэлхийн улс орнуудын жишийг харахад гэсэн яг энэ өдний хоолны хөтөлбөрөөр дамжуулаад тухайн хүүхдийн эрүүл мэндтэй сурах боловсрох энэ эрхийг хамгаалах цаашдаа яг энэ өдний хоолны хөтөлбөрөөр дамжуулаад нийгмийн олон талт асуудлуудыг шийдэж явдаг. Зүгээр олон улсын судалгаанаас харахад яг энэ өдний хоолны хөтөлбөрт хөрөнгө оруулснаар тухайн улс орны хөгжлийг тодорхойлж болно ч гэсэн ийм үгүй хөтөлбөр байдаг л та. Тэгэхээр энэ яг өөрөө чи хэлдгээр тухайн хүүхдийн зөвхөн нэг хотоодд нь бид нар халуун хоол өгөх гээд байгаа асуудал биш. Яг шим дижилтэй эрүүл болгох энэ хоолыг нэгдүгээр өгөх ёстой. Хоёрдугаар нь яг энэ өдний хоолыг тойроод энэ үндэсний үйлдвэрлэл, аж ахуйн нэгжүүд, нийгмийн одоо энэ ядуурл, одоо энэ эрүүл мэндийн асуудал тийм ээ. Эдгээр асуудал маань дагаа шийдэгдэд явдаг ийм том асуудал юм шүү гэдэг л ойлгох ёстой болчиход байна л та. Энэ дээр бас нэг дуртаггүй өнгөр дуртаггүй өнгөрч болохгүй нэг тийм агуулга байна. Энэ маань юу вэ гэхээр одоо нөгөө төсвөөс санхүүждэг. Учраас тэр төсөв ингээд жил бүр яг л нэг л мөнгийг тавьдаг. А гэтэл тэр нь ингээд нөгөө инфляц, үнийн өсөлтөөс улбалаад нөгөөний хүүхдэд ирдэг шим тэжээл маань улам багасна, хоолны порц маань улам багасна. Тэ. Тэгэхээр энээс гарах гаргалгаа шийдлийг одоо бас энэ дээр ярих болов, чуулган дээр ярих болов. А дээр нь бас зөвхөн мөнгө баг байна гэхээс илүүтэйгээр тэнд багтаагаад шим тэжээлтэйг бас хийж болдгиймээ гэдгийг бас харуулах болов. Харин тийм хамгийн чухал асуудал нь хүүхдийн хоолны норматив зардал байгаа. Цэцэрлэгийн хүүхдэд бид нар хамгийн сүүлд 2019 онд батлагдсан зардлаар хэвж байгаа. А сургуулийн хүүхдэд бол бид нар 2021 онд батлагдсан байгаа тийм ээ. Тэгэхээр бид нар нөгөө нэг ковид цар тахлаас болоод юмны үнэ ямар өндөр өсөв тийм ээ. Тэгэхээр эдгээр онуудад батлагдсан норматив зардал маань одоо хүүхдүүдийн авах хөстө эрхлэх шинж чанарын 50 орчим хувийг л хангаж байгаа. Тэгэхээр энэ хоолны зардлыг нэмэгдүүлэх цайшгүй шаардлага байна. Өнөөдөр бид нар хүүхдүүдэд бүтэн аяг хоол өгч чадахгүй шүү дээ тийм ээ. Өнөөдөр 0-7 настай хүүхдийн өнөөдөр тархины хөгжлийн 90% нь бүрдсэн байдгаа. Цаашдаа яг энэ бүрдсэн тархин дээр тэр хүүхэд ямар хүн болж төлөвшгүй гэдэг асуудал нь яригдана гэж яхад бид нар өнөөдөр цэцэрлэгийн насны хүүхдүүдэд шинэ дижилт нүрэхгүй 50% та ийм хоол өгөхөөр тэр хүүхдүүд маань цаашдаа яаж
нөгөө дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол иргэн болох уу гэдэг ийм томоохон асуудлууд байж байгаа. Тэгэхээр мэдээж энэ чуулганы үеэр бол нэгдүгээр нь хоолны норматив зарлалыг нэмэгдүүлэх шаардлагатай. А энийгээ бид нар бас олон хүмүүс түгээхийн тулд одоо бид нар яг норматив зарлалаараа ямар хэмжээнд өгч байгаа. А нэмэгдүүлэх юм бол бид нар ямар хоол хийж өг боломжтой мэ гэдгийг бас ингэж харуулах юм юм байж байгаа. За тэгээ энэ дээр мөн бас зөвхөн хоолны норматив зарлалаас гадна нөгөө сургуулийн хоол үйлдвэр үйлчилгээний орчны асуудал, галтангооны орчин өнөөдөр ямар байгаа вэ? Бэлэн байгаа вэ те? Хүний нөөцийн асуудал маань ямар байгаа вэ? Төр хувийн хөвшил хоорондоо яаж хамтарч ажиллаж болох юм бэ гэдэг ийм гарч шийдлүүдээ бид нэр гаргахаар ингээд ярилцах гэж байна. Одоо сургуулиудын галтгаа, сургуульд цэцэрлэгүүдийн галтгаа. За цэцэрлэг бол ойлгомжтой. Тэр бол яг тэнцээ өдрийн 3 хоол иддэг учраас галтгаа нь бол яг өөрөө ажилдаг. За тэнцээний хүний нөөц нь тодорхой оронтоотой. За тэр оронтоогоныхоо хүрээнд ингээд хүүхдүүдтэй ингээд хоол өгөхөд үйлдвэрлээд явдаг. А сургуулийн хувьд бол нөгөө галтгаагаа түрээслэх гэдэг асуудлаас улбатайгаар ингээд нөгөө олон асуудлууд хөрж гарч ирдэг. Энийг нийт тийш шийдвэрлэх юм гарц гаргалгааг ярилцлаа. Тэгээ энэ бас нэг чухал асуудал. Цэцэрлэгийн хүүхд мэн одоо бас хүүхдийн хоолны газар мэн харьцангуй нөгөө социализмын үеийн одоо бас нэг тогтцсон юм тогтолцоо байна л та. А тэргээр юм явьж байгаа. А сургуулийн хүүхдийн хоолны тухайд бол түр нөгөө үдийн цай мэн өөрө ерөнхийдөө бас яг зорилгоо 100% биелүүлж ажиллаагүй бизнес тал руугаа ашиг орлого тал руугаа ингээд явцсан. Тийм ч учраас тэр нөгөө төмөний миний дурддаг судалгааны дүнгууд мэн бол сайн гараагүй. Уг нь бол сайн гарах хэрэгтэй байсан тийм ээ. А тэгэхээр одоо бид нар бол нийслэлийн сургуулиудын хувьд бол энэ түрээсийн асуудал гэдэг бол маш хүнд байгаа. Нийслэлийн сургуулиудын бараг цаар 70 орчим хувийн түрээсээр үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энэ түрээсээр үйл ажиллагаа явуулж байгаа зэрэг нөгөө засгийн газрын баталсан норматив зардлаас л ашиг орлого хүний нөөцийн цалингаа бүрдүүлж байгаа. А тэгтээ нэг талдаа бид нар бас энэ түрээсээр явж байгаа хүмүүсийг 100% буруутгах бас үнэлгээгүй. Ягагтгүй тэрэд маань бас төрийн ачааг тодорхой хэмжээгээр үүрээд явж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь төр хувийн хөвшил хамтраад хүүхдтэд яг бүтэн аяг хоол өхийн төлөө яах вэ гэдгээл ярих нь хамгийн гол чухал асуудал болчиход байгаа. Яг нэг хүүхдийн хоолтой холбоотойгоор манайхаас хэд хэдэн цуврал мэдээллүүдийг хийсэн, бэлтгэсэн. Тэгээ энэ дээрс харж байхад ингээд яг өөрөө одоо галтаугаа ажилуулдаг болон түрээсээр ажилуулдаг гэдэг ингээд хоёр ялгаатай сургуульд очсон. Тэгээ ялгаа бол шууд харагдсан. Одоо өөрөө ажилуулдаг нь бол тэ тэнд авцарсан материалаа бас яаж үр шимтэйгээр хорогдол гаргахгүйгээр яаж ингэж хүүхдэд шимтэж ялгийг нь бүрэн өгөх вэ гэдэг дээр анхаарч байгаа бол нөгөөх нь бол нөгөө одоо түрээсээр байгаа чинь за эндээс чинь ийм ашиг гарах юм байна гэдэг нөгөө хоолны материалын зардал улам ингээ багасаад яваад байсан. Түрээсээ төлнө. За тэгээд ажилчдын зардлаа төлнө тий. Ингээд ирэхээр нөгөө хоолны порц багасаад ирэхээр за тэгвэл одоо яах вэ гэдэг асуулт юм яах аргагүй тулгарч байгаа нь харагдаж байсан. Тий. Энэ дээр бол ерөөсөө засгийн газраас баталж өгж байгаа хүүхдийн хоолны норматив зардлаа зөвхөн түүхий эдийн л мөнгө байгаа. Тэнд ямар нэгэн ашиг одоо хүний нөөцийн цалин шингээгүй мөнгө байгаа. Тийм учраас төр өөрөө галтгаагаа ажилуулсан тохиолдолд бол тэр яг цэврээр хүүхдийн аяганд орж байгаа байхгүй юу? А тэгэхээр тэр түүхийн зардлаас чинь нөгөө түрээсээр явхаар нөгөө бусад урсгал зардлууд ингээд орж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа яг хүүхдийн хоолны яг цэвэр өртөг хэд болох юм бэ? Түүхийн дээр нэмэх нь урсгал зардал те. Өртөг мэн нүрэ хэд болж гарах юм бэ? Энэ чиглэлээр бид нар бас тооцоо судалгаа хийгээ сангийн хамтаа ярилцж байгаа асуудал байж байгаа. А бас нэг үнцэг болохоор эцэг эхчүүд тодорхой хувийг одоо хоолны мөнгөн дээрээс ингээд ачааг үрэлцэх боломж бололцоо байна. Одоо хүүхдээ өөрөө шимтжилтэй хоол хөтөлхийн тулд одоо төр 50% одоо байгаа мөнгөө 50% гэж тооцвол тэр дээр нэмэх нь эцэг эхчүүд 50% ингээд одоо байгаа өртөг буюу одоо байгаа зардлыг нь яг нэг дахин нэмэгдүүлэх тэгээ хоёр дахин болгох ийм боломж бол байна гэдгийг бол эцэг эхчүүд хилж ийсэн. Энийг бас яаж шийдвэрлэх боломжтой? Бид нар бол өмнө нь бол эцэг эхчүүд хүүхдийн хоолны мөнгөийг өгдөг байсан. Эцэгийн хүүхдийн насны яг нь сургуульд хоол өгдөггүй байсан болохоор тэр үед бол тэр ярагдаагүй. А зөвхөн цэцэрлэгийн насны хүүхдүүдийнхээ бол эцэг эхчүүд өгдөг байсан шүү дээ. Тэгэхээр 2016 онд сургуулийн өмнөх боловсролын тухай хуульд өөрчлөлт орсон байдаг. Тэн дээр бол цэцэрлэгийн хүүхдийн хоолны тодорхой хувийг эцэг эх хариуцна гэдэг. Мэдээж нийгмийн халамжийн буюу нөгөө зорилттой бүлгийн хүүхдүүдийг бол төр хариуцна гэдэг ингэ заасан байдаг. А тэгээ хуулийг хэрэгжүүлэх одоо боломж гарсангүй л дээ. Тэгээд өнгөрсөн 22 оны 12 сард бид нэг засгийн газрын тогтоолын шийдвэрийг гаргацсан байна. Өөрөөр хэлбэл одоо эргэцүүлэн орчны хувьд бол бүрэн бүрдсэн гэсэн үг. Тэгээд манай яамны зүгээс бол яг энэ эцэг эхээс гарах юм бол ямар хувь хэмжээтэй гарах юм,
ямар аргачлалаар боловсруулж гарах юм гэдэг энэ аргачлалыг боловсруулж байгаа. Тэгэхээр энэ чуулганы үеэр ч гэсэн бид нар бас энэ асуудлыг хэлэлцэн. За бид нар бас манай яамны зүгээс яг энэ эцэг эхчүүдээс гаргуул ямар боломж байна, хэдэн үе гаргуул бас тохиромжтой байна гэдгээр судалгаанууд хийсэн байгаа. Тэгэхээр судалгаагаар бол ихэнх эцэг эхчүүд бол тодорхой үе гаргана гэсэн нэгдэл төр бол байгаа. А тэн дээр зур хувь хэмжээний үед бол бас зөрүүтэй асуудлууд байж байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа төр эцэг их хамтраад л одоо хүүхдээгээ төлө хамтраад ажиллахаас өөр арга байхгүй. Олон улсын жишг гэсэндээ тийм л юм байл. Олон улсын жишг гэж ярьсных бас хүмүүс дэлхийн нийтээрээ одоо олон улсад тий сургуульд нь хоол өгдөг. Сургуулийн насны дама ялангуяа нөө бага насны хүүхдийн багангийн одоо хүүхдүүдэд хоол өгдөг юм жишг бас түгээмэл байдаг юм байлээ. Тэгэхээр энэ бол зүгээр нэг ингээд бүгд ажилхан ийм биш тийм ингээд давтцсан тохиолдол бол биш болоо гэж хар. Тийм. Яагаад гэдэг нь гол учир шалтгаан нь тэр хүүхэд ирүүл байх хэрэгтэй гэдэг л гол шалтгаан шаардлага явж байгаа болоо. Тийм, ер нь бол дэлхийн улс орнууд яг энэ үдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлээ. Тэргээр нийгмийнхаа олон талт асуудлыг шийдвэрлэе яваад сайн туршлага гарцсан жишээнүүд маш олон байна л да. Дэлхийд дээр өнөөдөр 169 орнд яг энэ үдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлж, ерөөсөө энэ хүний хөгжлийнхөө цөм нь бол энэ хүүхэд юм аа. Хүүхд өөрөө эрүүл байх одоо тий одоо бид нэр их олон талын хүчирхийлэл ярьж байна шүү дээ. Тэгэхээр чи энэ дээр яг үл хайхар хүчирхийллийн хэлбэрт бол энэ хоол тэжээлийн асуудал орж байгаа байхгүй. Тэгэхээр энийг нь хоол тэжээлийн асуудлыг шийдснээр бид нэр эрүүл мэндийн асуудлыг шийдэх юм аа. Эрүүл мэнд шийдэхснээр тэр өгөөд боловсралтай болно. Энийгээ дагаад нөгөө бидний хүний хөгжлийн асуудал чинь гол суурь нь энд байгаа. Тэгэхээр олон улс бол энийг хараад мэл хэдийн асуудлаа шийдтсэн байна. Манай ус ч гэсэндээ энийг олж хараад хуйлаа баталсан байна. Одоо хамгийн гол нь хуйлаа хэрэгжүүлэх дээр бүгдээрээ яаж хамтарч ажиллах вэ гэдэг дээр гол асуудал байна. Яг тэр шийдвэрийг гаргах одоо яаж хэрэгжүүлэх вэ гэж шүү дээ. Хэрэгжүүлэх механизм дээр манад одоо аваад хэрэгжүүлэх боломжтой тэр одоо механизмуудыг судалж үзвгүй тий. А тэр нь одоо жишээлбэл аль улсынх манад илүү тохиромжтой илүү ойрхон гэж хараад бас магадгүй зарим улсуудынхыг хооронд нь харьцуулж байгаа дундаас нь шинэ юм үүсгэсэн байж болно шүү дээ. Тий, бид нар яг хуу энэ 2-3 жилийн хугацаанд бас олон улсын байгууллагуудад их хандсан л даа. Тэгээ олон улсын байгууллагуудад яг энэ хүүхдийн хоолны асуудал маш анхаардаг учраас бид нарт гараа сунгаж ингэж тусалж байгаа. Тэгээ JICA олон улсын байгууллага, COICO байна гэх ингээд олон газруудаа хамтарч байгаа. Тэгээд ер нь бид нар хамгийн ойрхон жишээ бол Японы Солонгосын жишээ юм билээ. Азийн хоолны соёл гэдэг чинь өөрөө нөгөө халуун дулаан уур амьсгалыг бий болгодог гэр бүлэрэ ингэж эдэндэг тийм ээ. Энэ цуцгаа соёлтой. Заавал халуун хоол. Заавал халуун хоолтой тийм ээ. Одоо Европын хоолнууд бас нэг арай өөр соёлтой байдаг. Тэгэхээр бидний хамгийн тохиромжтой нь бол өөрөө энэ Аз соёл буюу одоо хамгийн ойрхон жишээ бол Японы Солонгосын жишээ юм билээ. Ер нь бид нар яг энэ хоолны чиглэлээр ингээ уншаа судалж байгаа. А боловсролын салбар бол энэ 100 жилийнхаа хугацаанд байнгын л энэ хүүхдийн хоолны асуудлыг хажуудаа авч явж ирсэн билээ. Угаасаа тэр нөө шашин сүмтэй 21 оноос хойш хувьсгал яснаас хойш яг энэ хүүхдүүдэд боловсруулах олохын зэрэгцээ хоолных нь асуудлыг яаж хийх вэ гэдээ энэ хугацаанд ч гэсэндээ бас төр эцэг их харилцан хамтраал ингээл явж ирсэн жишээнүүд байгаа юм байна л дээ. Тэгэхээр бид нар бол ингээд 100 жил бол яг яах аргагүй л хажуудаа хамт аваад л явчихсан. Энд анхаарлаа хандуулаад улам төвлөрдүүлээд явж гэн гэсэн үг. Тийм ээ. Одоо тэгвэл Японы Солонгосоос жишээлбэл аль одоо хэсгийг нь хоол үйлдвэрлэх процессыг ин юм уу? Эсвэл төр хувийн хвчил хамтарч ажиллаж байгаа тэр процесс юм уу? Механизм нь юм уу тий? Яг аль хэсгийг нь илүү тохиромжтой гэж үзсэн байна? За хамгийн сүүлд бид нар бас энэ Японы улсад яг энэ чиглэлээр бас сургалтанд хамрагдаад ирсэн л дээ. Тэгэхээр ер нь бид нар нэг л юм хэлгээд яг энэ хүүхдийн хоол чи өөрөө үндэсний аюулгүй байдлын асуудал учраас төр хизээж энээсээ бодлого хараага холдуулдгүй. Яг үндсэн бодлого, үндсэн хараа хямлт нь бол сургууль дээр төр нь байж идэг. А тухайн хүнсний бүтээгдэхүүнийг нийлүүлэхтэй энэ үйл ажиллагаанууд нь өөрөө аж ахуй нэгж хувийн хвшил дээр тулгуурлаж явдсан юм бэл. Тэгэхээр манай зарим улсууд яг ерөнхийдөө нөгөө ингээд сургууль өөрөө ингээд маш олон хүний нөөс танад төхөөрөмж тавиад ингээд хоолоо хийх шаардлага байна уу гэдэг ийм асуудал яригддаг. Тэгэхээр мэдээж төр хувийн хвшилтэй хамтралгүй яг хамтарна. А гэхдээ төр яг хаана байх вэ? Хувийн хвшилийг яг хаана оруулах вэ гэдгээ маш бодлогын чанартаа шийдэхгүй бол бид нар өнөөдрийн одоо тулгамдж байгаа нөхцөл хүнд нөхцөл байна л да. Хүний нөөцийн асуудал танад төхөөрөмжийн асуудал. Иннээсээ болоод хит ингээд буруу шийдвэр гаргах юм бол энэ нь өөрөө цаашаа бидний зориод байгаа нөгөө 10-20 жилийн дараах иргэдэд мэн бол буруу шийдвэр болно. Тийм учраас бас энэ дээр бодлогын шийдвэрийг маш зөв гаргах ёстой л гэж би харж байгаа. А одоо энэ чуулган дээр бас хоол зөвчдийн
одоо зөвлөгөө мэдээлэл байх болов. Хоол зүйлшд бол тээ ямар хэмжээтэйгээр хүүхэд хідэн насандаа ямар илчлэгийг яаж авах ёстой гэдгийг бол тодорхой мэдчихэж байгаа. Тий. Манай хуулийн гол зорилго нь бас сургууль дээр бас хоол зүйч ажиллана гэж заасан байж байгаа. Тэгэхээр хоол зүйч гэдэг мэрэгжлийн хүн яг тухайн хүүхдийн нас биений онцлог тохирсон одоо байгаа нэг хүрхгүй байх гэдэг норматив зардал байна тий. Эдгээр зарлуудаар чи яаж яг шинтижэлтэй хоол өгөх вэ гэдгийг гол одоо бодлогыг хэрэгжүүлж байгаа юм бол хоол зүйчлэлтэй. Тэгэхээр бид нэр энэ чуулган дээр бүх талын оролцоог оролцуулж байгаа. Хоол зүйч нар байна, эмч нар байна, багш нар байна, тийм ээ. Тогооч нар бид нар орон нутгийн төлөөллөлөөс гээд бол 300 гаруй хүн ирж байгаа. Яг тэр тухайн аслагдсан орон нутагт яг галт угонд хүүхдийн хоолыг хийгээ зогсож байгаа. Энгийн тогооч нарыг бид нар гол төлөв оруулахыг зорьсон байж байгаа. Тэгээд тэд нар маань ирээд одоо нэг өдөр ч гэсэн энэ чуулгандаа суугаа талуудтайгаа хамтарч оролцоо, санал бодлоо хэлээд ингээх юм боломж олгож байгаа. А тэрнээс гадна бид нар бас хүмүүсийг бас нам ингээд суугаад уяад ахыг хүсээгүү. А яг тэр соёлын төвөргөн дээр бол үзэсгэлэнгүүдийг гаргаж байгаа. Энэ дээр бол дотоодын үйлдвэрлэлийн аж ахуйн нэгжүүд маань хүүхдэд зориулсан бүтээгдэхүүнээ сурталчилж байна. Биднэрт ийм боломж байна, түр ямар боломж байна гэдгээ бид нар ярина. А мөн яг одоо байгаа норматив зардлаар хүүхдэд ямар хоол өгж байгаа. Цаашдаа бид нар нэмэгдүүлвэл ямар хоол өгөх боломжтой ингээд үзэсгэлэн одоо үзүүлж харуулах юм л бас гаргая гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа л да. За, чуулган бол зохио байгуулагдах нь ойлгомжтой. Чуулганы дараа яах вэ гэдэг асуулт бол олон хүнд байдаг. А яагаад гэхээр бид нэг янз бүрийн үйл ажиллагаа зохио байгуулалаа дараа нь яг үр дүн нь юу болсон бэ гэдгийг эргээ тайлгнтгүйгээс энэ магадгүй үүдэлтэй юм болов уу тий. Тэгэхээр одоо жишээлбэл хүүхдийн хоол үндэсний чуулган, үндэсний хэмжээний чуулган шүү дээ тий. Үндэсний хэмжээний энэ чуулган зохио байгуулагдаад дууссаны дараа ямар үр дүн гарна гэж бодож байна? Эмний дараа ямар ажлуудыг хийх вэ? За тэгэхээр энэ жил бид нар бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бол хүүхдийн хоолны норматив зардлыг ер нь бол хоёроос доошгүй дахин нэмэгдүүлнэ гэсэн ийм заалт байж байгаа. А тэгэхээр бол ер нь бол цаашдаа яг энэ зөвлөгөөнөөс бид нар хамгийн түрүүнд харж байгаа юм зайшгүй бид нар төрч бай, хувьч бай тийм ээ хүүхдийн хоолны зардлыг нэмэгдүүлэх ёстой. Нэмэгдүүлэх ёстой. Энд гэжээж бид нар дараагийн асуудлуудыг ярина. А мөн дээр нь одоо яг энэ хүүхдийн хоол гэдэг чинь өөрөө зөвхөн боловсролын салбарын асуудал биш юм аа. Эрүүл мэндийн асуудал. Одоо энэ хүүхд бага насны хүүхдийн өвчлөл, шүд цоор өвчлөл гэл ингээл яриад байна те. Тэгэхээр бид нар өнөөдөр гарцсан хойно биш, гарахаас нь өмнө багаас нь тэр хүүхдийг яг зөв эрүүл зөв тадалтай болгох асуудлууд ингээд чухал байна. Тэгэхээр энэ бүх талууд хоорондоо юмаа ярив. Асуудлаа ярив, шийдлээ гаргая. Гар шийдлээ бид нар зөвлөмж гаргаад засгийн газарт хөргүүлнэ. Тэгээ энэ цаашдаа мэдээж нэг удаагийн бол арга хэмжээ болохгүй. А яг хүмүүс хэлж илэн л да олон чуулган болдог ямар үр ашигтай энэ төр. Бид нар хүүхдийнхээ хоолны талаар хизээч ингэж сугалж хилцэж байгаагүй. Тэгэхээр нэг талдаа бид нар төрийн байгууллага нөгөө талдаа бид нар эцэг эхчүүд шүү дээ тийм ээ. Яагаад өнөөдөр эцэг эхчүүд хүүхдийнхээ хоолны талаар ярина гэдэг чинь хамгийн л одоо тасалж болохгүй үйл ажиллагаа гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр эндээс гарах бол үр дүнгууд бол цаашдаа нэлээд гарах бох. Энийг төлөө ч гэсэндээ бид нар ажиллана гэж бодож байгаа. Улс орнуудын төрийн тэргуүнуудаас энэ хүүхдэд чиглэсэн, хүүхдийн хоол руу чиглэсэн хэд хэд үйл ажиллагаа явуулсны одоо бидний хувьд хамгийн ойрхон авч болох үйлс нэг жишээ бол Барак Обамагийн эхнэр Мишел Обама бол яг Америкийн хүүхдүүдийн хэд тархалттай холбоотой буруу хооллолт, фаст фудийн одоо тэр одоо түргэн хооллоос үүдэлтэй тэр биеийн хөгжил тий тэрэнд нь анхаарсан нэг юм хөтөлбөр явуулсан. Сая оны өмнө бид хэд яг тэр хөтөлбөрийнх нь 10 жилийн дараах үр дүнгийн одоо тайлан судалгаа гаргахад бид мэдээлжсэн л та. Тэгэхээр 10 жилийн өмнө бол эхлээд тэгж яхад маш их одоо юм одоо эрсдэлтэй тий амар их тийм хил хамттай ингээд тулж исэн хөтөлбөр. Тэгээ ингээд хэрэгжээд ингээд 10 жилийн дараа ингээд чинь маш тодорхой үр дүнгууд гарсан байс. Таргалалт нь буурсан байна. Хүүхдүүдийн одоо чигшин шийдэл нь буурсан байна. Хүүхдүүдийн тэр нэг буруу хооллолтын хэм маяг нь буурсан байна. Тэгээ одоо илүү эрүүл болж хэлсэн байна ч гэдэг юм уу тий. Маш тийм том юм үр дүн гарсан байсан л та. Тэгэхээр өнөөдөр бид нар хийх гэж байгаа энэ чуулганы магадгүй үр дүн 10 жилийн дараа гарна. А гэхдээ одоо гарсан байгаа нэг судалгаа бол 17 оны хамгийн сүүлийн судалгаа юм байна. А тэр бол бидний одоо хийх гэт байгаа ажлын гол одоо суур буюу одоо яг гол одоо авч явах гэдэг юун дээр бид нар ажиллах юм бэ гэдгийг л одоо бид нар гаргаж ирнэ гэсэн үг юм байна. Тэгэхээр тэр 17 оны судалгаан дээр жишээлбэл хүүхдийн тархалт
хоолт ижилийн дутагдал гэдэг энэ одоо гол бидний нөгөө харах хэвээр тэр одоо үзүүлэлтүүд нь тийм тэр сөр үзүүлэлтүүд нь ер нь бас ямар байсан бол за ер нь бол 13 он тэгээд 15 жил тутам нэг 17 он тэгээд 13 оны төвшнгөөс бол өндөр болсон биз. За ялангуяа бол энэ 7-11 буюу 1-5 дугаар ангийн хүүхдийн тархалтын хэмжээ бол 28% гэж хурсан байсан. Өмнө нь бол 13-4% байсан санагдаж. Тэгэхээр энэ чааштай яг ингэ яваад ах юм бол энэ 2030 он гэхэд бол хүүхдүүдийн тархалтын хэмжээ бол нэлийн өндөр хүрэх нэ гэдэг дээр бол олон улсын байгууллагууд ч гэсэндээ биднэрт бол маш их зөвлөгөө зөвлөмжүүдийг өгч байгаа л та. Тэгээ одоо бидний яриад байгаа одоо ер нь бол сая энэ хүүхдийн өвчлөл, шүдний өвчлөл ер нь тэгээ энэ хүн амын одоо энэ алдар тус өвчлөлийн хувь чи яагаад ингэ биднэрт дэлхийд төргүүлээд байгаа гэдэг чинь яг энэ хүүхдийн хоол, бага насны хүүхдийн хоол за тэргээ дагуулад нөгөө гэр бүлийн хоолтын соёл, хүн амын хоол шин дижилийн боловсрол гэдэг юм чинь энэ багаасаа эхлээд ингэ явах хэвээр ма ингэ явах юм бол магадгүй нөгөө өөрөө чи хэлдгээр 10 жилийн дараа 20 жилийн дараа бид нар үр дүнгээ үзэх юм. Өнөөдөр бид нар хууль хэрэгжүүлээ төсөн мөнгөний асуудал, хүний нөөцийн асуудал гэж хэцүүл байна. Хэцүү байна. А гэхдээ бид нар энийг эхлүүлээ жигдрүүлээ явал 10 20 жилийн дараа нөгөө алсын хараа 2050 гэдэг ба тэ 2050д одоо бид нар эрүүл нөгөө боловсралтаа иргэнэл бэлтгэх суур ажил маань л эхэлж байгаа. Тэгэхээр бид нөөдрийг энэ чуулганы хийгээд маргааш яг яах юм ч гэдэг юм уу. Нөгөөдөр яг яах юм гэхээсээ илүүтэй алсыг харсан юм шийдлийг боловсруулж байгаа юм шүүл гэдэг хүмүүс аюулсан ойлгосоо гэж бодож байна. За, дээр нь одоо хоолны соёл уур амьсгалаас өөрчлөө уур амьсгалаас шалтгаалаад одоо чийлэл манайх чинь ингээд дөрөнг үлрэлтэй. Тэгээд эрсдэс уур амьсгалтайгаас гадна их хуурай ширүүн нөхцөлтэй ч гэдэг юм уу те. Энэ бүгдээс шалтгаалаад нөгөө уламжлалт хоолны соёл гэж нэг байдаг шүү дээ бид нарт те. Тэгэхээр энэ уламжлалт хоолны соёлыг бас энэ доо хүүхдийн хоолнд шингээж өгөх боломж бололцоо ер нь манад ер нь хэрэг байдгийг. Яг сүүлийн нэг 70-60 жил за бүр ингээд хоошо ухраагаад аваад үзэх юм бол арчлал одоо гарснаас хойш гэдэг юм уу бидний хоолны одоо хэм маяг их тийм европтсон тэ түргэн бэлэн ч гэдэг юм уу илүү тийм одоо Америк Европ чиглэл рүү явсан юм шиг санагдаад байдаг. А гэтэл тэр чинь нөгөө нэг уур амьсгалд маань таарахгүй байх шүү дээ. Байгальтай маань таарахгүй байх шүү дээ тий. Тэгэхээр энийг бас нөгөө бас шингээж өгөх тийм боломж бололцоо юм байдаг юм. Тийм тэгэхээр бид нар нөгөө халуун шим дижилтэй хоолыг яагаад ингэж нэг сургууль дээрээс нь шууд өгөх гээд байгаа юм бэ гэдгийг чинь л учир тэр. Одоо Европын орнуудад бол зарим нэг хүүхдийн хоолыг бол томоохон үйлдвэр байгуулчихсан тийм тэн дээрээ бол хаолоо хийгээд өндөр технологиор хөргөөд буцаага дахиад өндөр технологиор халаадаг ч юм уу юм технологиуд байна. А тэгтээ миний түрүүний хэлээд байгаа нөө Азийн соёл буюу Аз ч өөрөө яг Монгол талаас яг нөгөө хүүхдийг халуун шим дижилтэй хоолыг одоо бид нэр тохоноос нь гаргаад өгөх нь илүү шим дижилтэй эрүүл мэндийн сайтай гэдэг учраас бид нэр яг тэр чиглэлийг бариад байгаа. Хоёрдугаарт бид нэр юу барьж байгаа гэхээр энэ нөгөө уламжлалт цагаан хэдтэй буюу сүүс үн бүтээгдэхүүнийг яг энэ үдийн хоолндоо бас түлхүү оруулж өгөх нь зүйтэй гэсэн ийм бодлоготой байж байгаа. Тэгэхээр энийг бас хүнстэй аж ахуйн яамтай олонсын байгууллагатай бид нараас өдр болгон сүү гэдэг ийм хөтөлбөрийг бас энэ үдийн хоолндоо шингээж өгөхөөр ингээд зорж байна. Тэгэхээр энэ асуудал ч гэсэнтэй бас яг энэ чуулган дээр ингээд яригдахаар байж байгаа. Одоо аруултын шүүсгээд өгчээсэн тухай бас баримт бичиг дурдж өнгөрсөн байлаа шүү дээ. Тэр чинь 40-ийд оны шийдвэрээр билээ дээ. Нэг хүүхдүүдэд бага сургуулийн хүүхдүүдэд өгчээсэн гэд тий. Тэгэхээр тэр ч жишээл бол магадгүй бидний одоо уламжлалт хоолны соёлын нэг хэлбэр шүү дээ. Тий. Бид нар яг нөгөө хүүхдийн хоолнд одоо өгч байгаа бас эхлэлтийг шимжижэл бүтээгдэхүүний орс найрлагын ямар байна бас хяналт шинжилгээ хийж үтсэн л дээ. Тэгэхээр бол яг энэ сүүс үн бүтээгдэхүүний хэрэглээ, цагаан хэдэн хэрэглээ бол за ялангуяа жимс ногооны хэрэглээ бол маш бага. Яагад вэ нөгөө зардал маань бага байна. Дээр нь нөгөө орон нутгийн хүн сүлдүүлэл маань илүү хөгжөөгүй байна. Ханган нийлүүлэлтийн одоо бүтэц тогтолцоо маань бүрдээгүй учраас орон нутагт яаж ингэхээр ерөөсөө 3 4 хүн нэр төрлийн бүтээгдэхүүнээр л хоол хийж өгч байгаа. Тэгэхээр энэ маань бас яг бид нар нөгөө Монголын одоо энэ хоолны уламжлалт үе соёл хүүхдүүдтэй хар багаас нь тийм ээ цагаан хэдэ ингээ хөгжижсэн шим дижилийг илүү төлөвлөгөө анхаарч исэн бид нэр одоо яриад байгаа юм шин ч ерөөсөө уламжлагтаад ирсэн юм соёл байгаад байгаа юм л да. Тэгэхээр яг өнөөдөр бид нэр галт тогооны асуудал, хүний нөөцийн асуудал, хоолны зардлын асуудал ярьж байна тийм ээ. Энд чинь чааштай үг нь бол бас их л том асуудал яригдана л да. Одоо жишээлбэл бид нар бол бас нөгөө хоолны материалыг нийлүүлэх орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоо үйлдвэрийн газрыг дөрвөн үйлдвэрийн газар үйл ажиллагаа явуулдаг юм байлээ шүү дээ тий. Энийг бас зохион байгуулж байгуулад за ингээд тодорхой хэмжээний координатуудыг ингээд хийж байгаа. А гэхдээ тэр хүрэлцээгүй байна уу гэсэн юм бас зүйл харагдаад байна нэгт. А хоёрдугаарт тэрний одоо хоорондын харилцаа буюу одоо нөгөө
өгч авах, бараа материалаа өгч авах одоо үйл явц гэдэг юм уу тий. Тэр нь бас нэг юм жоохон тотмог байна уу да гэдэг юм бас зүйл харагдаад байна. Тий, ер нь бол явж явж яг нэг хүүхдийн хоолн дээр хамгийн чухал юм бол хүнсний хангамжийн асуудал, хангамж худалдаа авалт аюулгүй байдлын асуудал. Энийгээ бид нэр зөв шийдэж ярил тэр галтгооны хүний нөөц танууд хөрөмжийн асуудал бол дагаа шийдэгдэх асуудал байгаа байхгүй. Тэгэхээр хүнсний хангамжийн асуудал гэдэг нь түрүү яг хэлдэг нөө цэцэрлэгийн компаниудын хувьд нийслэл дөрвөн төрөмжийн компани нийлүүлдэг. Одоо бас сургуулиудад нийлүүлээд эхэлсэн байж гэн. Тэгэхээр энэ мань өөрөө зөв явах хэрэгтэй. Одоо бид нар төр үеийн хэвшлийн хамтарсан түншлэлийн тухай хууль гэдэг нэг батлагдлаа. Энийн хүрээнд яг энэ сургууль цэцэрлэгийн хүүхдийн хоолны хүрээнд хамгийн дөрөвд эдгээр дөрвөн компани бол хувьшлагдах ёстой. Энэ шийдвэр, энэ саналыг бид нар бол яамнаас засгийн газарт бол хургуулсан байж байгаа. Тэгэхээр төр өөрөө юугаа хийх нь, хувь өөрөө юугаа хийх нь гэхээр яг энэ хангамж нийлүүлэлтийн үйл ажиллагааг бол хувь их бүрэн боломжтой гэсэн ийм санал шийдлийг бид нар хургуулсан байж байгаа. Тэгээ энэ тухай ч гэсэн бас ярилцсан. Яригдана. Хэрвээ тэгсэн тохиолдолд ямар үр ашиг гарах юм бэ гэдэг нь хамгийн гол байхгүй юу? Тэгэхээр тэр асуудлууд бол яригдж байгаа. Одоо манай энэ дөрвөн компанийн хувьд бол тухайн бүтээгдэхүүнийг нийлүүлэгчээс аваад тэгээ дунд нь бас тодорхой хувь хэмжээ нэмэл сургууль цэцэрлэгт өгч байгаа шүү дээ. Тэгэхээр тэнд хувь хэмжээ нэмэх ямар ч шаардлага байхгүй. Үйлдвэрлэгчээс сууд сургууль цэцэрлэгт хүрэх хэрэгтэй. Аа энэ логистик төлөвлөлтийн бол бид нар хийж өгсдөө л гэж харж. За, урилгыг хүлээж авч ирж ярилцсанд маш их баярлалаа. Тэгээд ирэх мигмар гаригт болох 6 сарын 6-нд болох хүүхдийн хоол үндэсний одоо чуулганд нь амжилт хүсье. Тэнд ажиллаж байгаа болон тэнд оролцохоор одоо төлөвлөж байгаа хүмүүст бас амжилт хүсье. Баярлалаа танд. Баярлалаа. Та бүхэндээ. Өдөгштэй бид та бүхэнд өнөөдрийн сэдвээ үзүүллээ. За, өнөөдрийн сэдэв ирэх 7 өдрийн буюу за 6 сарын 6-ны өдөр хүүхдийн хоол үндэсний чуулганд зохион байгуулагдахтай холбоотойгоор хүүхдийн хоол сэдвийн хүрээнд боловсрол шинжилх ухааны яамны сурагчийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний хилцээний дараа түмэн жаргалтай бид ярилцсан юм а. Хамтаа жанхаарлаа дуусан танд баярлалаа.